хавтандээ альтхан мэдлэлээ. Тэгээд намайг сувдэрсэн гэдэг би өөр хамгийн зүүн байлаас бас ирсэн. Би өнөөдөр TEDx-ийн тайзан дээр яг өнөөдөр маргааш буюу ирээдүйд яг юу болох гэж байгааг та бүхэнд урьдчилан сануулах гэсэн дээр л энтэй санаарч байна. Би өнөөдрийн энэ та бүхэнд өөрийгөө юу мөрөөдөж хүсэж мөрөөдөх талаар ихэд хуваалцах гэж бодлоо. Би Джессика багштайгаа англи хэл суралцдаг. Яагаад гэвэл би гадаадад мэрэгчлэрээ ажиллах аав ээжийнхээ ачааг багч гэсэн хариулахыг хүсдэг. Зарим хүмүүс аав ээжийнхээ ачааг хариулсан хүн гэж байдаггүй гэж бэлтдэг. Гэтэл аав ээж гэдэг хүмүүс биднээс хариу нэгтэг гэж юу? Аав ээж гэдэг хүмүүс зүгээр л биднийг сайн сайхан ач жаргалтай илүү бүтэн амьдралыг хүсдэг. Джессика багш байгаагүй байсан бол би өнөөдөр энэ тайзан дээр байхгүй байгаалаа. Тэгэд өнөөдрийн сууд эрдэнэ гэдэг хүн танд байгалыг өөрийнхөө нүдээр хэрхэн хааж байгаагаа танилцуулъя. Байгаль бол хүн төрлөختөн болон амьтай амьгүй бүхий л зүйлсийн гэр орон. Бидний гэр орон үгүй болчихвол бидний хийж бүтээсэн бүхий л зүйл харахуу нөхрөн алга болох болно. Бидний өмнө тэр сайхан харагдаж байсан тэр байгаль, амьсгалж байсан тэр цэвэр томлог агаар, ууж байсан ус маань хаач чавь. Энэ хиний буруу вэ? Энэ хүн төрлөختний буруу. Магадгүй би юу болохыг мэдэхгүйч юу болохыг би таамаглаж байна. Магадгүй өнөөдөр миний хэлсэн үг юу бол байсаа хайлж хамгаалахыг хүсэж байгаа хүсэл маань таамаглаж одоохондоо хамаагүй мэдвэлч маргааш хүн болгох хамаатай болно гэдэгт би бат итгэлтэй байна. Байгаль их бидэнд гомддог болов гэж өөрөөсөө нэг асуугаад үзээрэй. Байгаль их бидэнд гомддоггүй. Яагаад гэвэл тэр бид бүхний их бид түүний үрс учраас гомддоггүй. Ихтэй гомддог үр гэж байдаг болохоос үртэй гомддог их гэж байдаггүй. Би энэ сэтгэлийг тавих юм ээжээсээ асуусан л та. Тэгсэн ээж юу? Би яагаад чамд гомдно гэж? Би чиний ээж юу дээ гэж хэлсэн. Энэ магадгүй маш гайхалтай өгөөд. Их хаалт хүртэл өөрийнхөө бие үрээ хаолоод өгдөг. Байгалийгч гэсэн бидний төлөө бүхий л зүйлийг хийдэг. Гэтэл бид түүний ачийг бачаар харуулсан. Одоо энэ цаг дараас эхлэн бид түүний ачийг буцааж хариулах цаг болсон. Хүн байгаль их маань маш олон сайхан хүмүүстэй. Тэр дунд ганц л юм хүмүүс бий. Тэрний хүн гэдэг араатан байгаль ээжигээ үл хайрлан байж хөгжим дэвшэх шаардлага байна. Магадгүй бид байгаль дэлхийгээ хайрлаж хамгаалахгүй байсаар байгаа бидний дэлхий сүнжихвэл бидний хийж бүтээсэн бүхэл зүйлс харахуу нөхрөн алга болох болно. Байгаль их бол бидний хамгаалж идэх цорын ганц их юм шүү гэд баярлалаа.